Сайн байна уу? Намаг Уугаа гэдэг. За өнөөдөр та бүхэндээ энэ цурхаа загсыг ил гар дээр соустой шарж мөн төмсийг үнсэнд болж сонгохулъя. Then Rosemary. Then Yuruu. Then Tuvshee. Then жоох олив нэмээд жоохон шингэлчих. Жоо лимон хийчи. Yeah. Thank you.
I'm going to go to the house. I'm going to go to the house.